бүхнийхээ түмэн амгалан айлтгая. Сар шиндээ сайхан шинэлж байна өө. За энэ жил сайхан өнтөө жил гарч байна. Өвгөн жил маань улирч өнтөө жил ирж байна. Тэгээд энэ жилийн өвөл хаа сайгүй сайхан боллоо. Өнтөө жил гэдэг л энэ баха. Тэгээ Монгол түмэн маань бүл нэмж бид бүгдээрээ 30 бумуула 3 саяулаа боллоо. Энэ сайхан мэдээг энэ одоо морин жил, хонин жилийн энэ уулзах энэ үед бид сонсож хотлолноороо баярлалаа. Монгол түмний маань амны хишиг өөдрөг сайхан байлаа. Тариа ногоо газар дэлхий маань бидэнд өрөөгөөж хайрлаа. Олон сайхан бүтээн байгуулалтууд бий болж улс орон маань өнгөтэй өттэй сайхан байна. Ингээд эх жил Монгол түмэнд маань хонин жил буян хишгээ хайрлаж Монгол түмний маань буян заяа өөдрөг аз хэмэр нь улам дээшээ байхын өлзийтэй өрөөлийг өргөн дэвшүүлье. Бүгдээрээ болох бүтгээс нь дэмжиж, бие биенээ дэмжиж, монголчууд монголоо дэмжиж урагшаа хөгжин дэвжье. Та бүхэнд сар шинийн мэндийг хүргэж улам эрүүл энх сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Баярлалаа. Өнгөрсөн морин жилд Монголын ард түмэн хамгийн олон мянган тонн улаан будаа хурааж авч хамгийн олон мал тоолуулж олуулаа болж 3 сая дахь иргэнээ өлгөдөж авсан сайхан жил байлаа. Мөн арчсан хувьсгалын 25 жилийн ойгоо тэмдэглэлээ. Ирж байгаа хонин жилд монголчууд биднийг бүтээн байгуулалтын жил хүлээж байна. Улсын их хурлч гэсэн олон эдийн засгийн хүндрэлийг даван туулахаас өксүүлээд олон чухал хуулиудыг батлан гаргалаа. Эдгээр хуулиудын амьдралд хэрэгжих жил, эх хонин жил байх болно. Ингээд та бүхэндээ илгээрээ инх амгалан, төрлөөрөө төвшин амгалан байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. Сар шиндээ сайхан шилжгээгээрэй. Монголчууд Монголын ард түмэн маань хонь жилээ их бэлэгддэг. Хонь жилдээ эд мөнгө их хурааж, эд баялаг их бүтээдэг гэж Монголын ард түмэн маань ярьдаг. Тэгээд амны бэлгээс бас аштын бэлэгч гэж манай ард түмэн хэлэлцдэг. Ингээд 17 дугаар жарны энэ сайхан модон хонь жилдээ айл өрх бүрийн хойморт эдээ ундаатай байж, эд малаа арвижиж хамгийн гол нь монголчууд маань гарч байгаа энэ сайхан жилдээ хоорондоо ив ивтэй, ив нэгдэлтэй байж эхийг хамтдаа бүтээхийн энэ үлзийтэй сайхан өрөөлийг бүх монголчуудаа өргөн дэвшүүлж байна. Та бүхэн маань сар жилдээ сайхан шинэлцгээгээрэй. Баярлалаа.